Явган хүний замд тавигдах ерөнхий шаардлага автозамын зорчих хэсэг ногоон байгууламж явган хүний зам барилга байгууламжийн нүүрэн талын талбай орох бөгөөд явган хүний зорчих хэсгүүдийн хамгийн бага утга зурагт үзүүлсэн хэмжээтэй байна. Явган хүний налуу зам. Явган хүний налуу зам нь тэгш талбай налуу хэсэг гэсэн хэсгүүдээс бүрдэх бөгөөд налуу нь 4-8% байна. Налуугийн хэмжээ интервалаар 6% их байвал нэмэлтээр бариул тавьж өгнө. Явган хүний замд ирэх саад. Саад нь хананаас хамгийн ихдээ 100 мм байх ба газрын төвшнгөөс 680 мм өндөрт байрлана. Харин таацанд барьлах саадыг хамгийн багадаа 2100 мм өндөрт байрлуулна. Тэргэнцэртэй хүмүүстэд зориулсан зам нь нөөц зурвас шулуун хэсгээс бүрдэнэ. Шулуун хэсэг нь 60 мянган мм урттай 1200 мм өргөнтэй. Харин нөөц зурвас нь тэргэнцэртэй хүмүүсд зөрөх 2000-ыг харьцах 1800 мм хэмжээтэй. Иргэн та дээрх стандартуудтай холбоотой зөрчлийн талаар 99 79 27 33 дугаартай залгаж мэдээлэл нь.